Хоёрдугаар алхам бол арга зүй хэсэг байна, тийм ээ. За, арга зүй хэсэг мэдээж ямар арга аргачлал сонгосон, тоон аргаар судалгаа явуулсан уу, чанарын аргаар судалгаа явуулсан уу, систематик ревю хийсэн үү гэдгээс хамаарат доторх одоо бүтц бичвэрийн хэлбэр жаахан өөр байж болно. А гэхдээ энд хэд хэдэн нийтлэг мөн анхаарах шаардлагатай зүйл байдаг. За, арга зүй хэсгийг бичих бол хамгийн амархан, хамгийн одоо судлаачдын сайн хийж чаддаг зүйл юм байна. За, юуг бид анхаарах ёстой юм бэ гэж? Тэгэхээр хамгийн ихний анхаарах ёстой зүйл бол судалгааны энэ арга зүй хэсгийг бичиж байгаа зорилго тань болон таны ашигласан судалгааны энэ арга техник чинь үнэхээр одоо valid буюу найдвартай одоо тийм ээ хүлэн зөвшөөрөгдсөн арга техник үү гэдгийг харуулах гэж байгаа гэдгийг та ойлгож өчих ёстой. Тийм болохоор ямар нэгэн одоо химжилтийн хэрэгсэл ашигласан, ямар нэгэн арга зүй ашигласан бол энэ үнэхээр найдвартай гэдгийг тухайн одоо хэсэгт шигтгэж өгж байвал үнэхээр одоо ач холбогдолтой сайн одоо бичвэр болно гэсэн. За, хоёр дахь зүйл бол ойлгох ёстой зүйл маань та бусад судлаачид таны судалгааг хийхэд шаардлагатай бүх мэдээллийг энэхүү судалгааны бичвэрт оруулах ёстой. Ямар нэгэн зүйл орхигдуулж болохгүй. А гэхдээ таны судалгааны ажил урд нь ашиглагдаж байсан хин нэгний бүтээсэн арга зүй бол та энийг дэлгэрүүлж бичих гээд байх шаардлагагүй, ишлэл аваад явход болно гэсэн үг. А харин таны судалгааны ажил шинэлэг арга техник ашиглаад шинэ девайс та өөрөө зохион бүтээгээд ингэж хийж байгаа бол энэ тусдаа том нэг дид параграф бүлэг болоод энд нэлээд бас тухайн одоо шинэ зүйлийн давуу талыг гаргасан, наривчлалыг гаргасан байдлаар параграф бичигдэнэ гэсэн үг. За, мөн судалгааны ажлын одоо арга зүй бичихдээ тодорхой дис дараалал системтэйгээр бичнэ. За, мэдээж одоо юу гэдгийг би эхлээд ийм хүнийг сонгосон, ийм өгдөл дата цуглуулсан, ийм арга зүйгээр боловсруулсан гэх мэт яг судалгааны хийсэн дис дараалал процессын дагуугаар дид параграф, дид бүлгүүд болгоод бичвэл хамгийн их оновчтой юм аа. За, мөн одоо судалгааны арга зүй бичихдээ англи хэлний одоо дүрм талаасаа хоёр зүйлийг анхаарах хэрэгтэй. Нэг нь бол та судалгаа нэгсэндээ хийцэн судалгааг бичиж байгаа гэдэг үгдээсээ энд бол өнгөрсөн цаг дээр, англи хэлний өнгөрсөн цаг дээр бичигддэг. За, хоёрдугаарх нь энэ бол passive voice буюу идэхгүй хэлбэрээр бичигддэг. За, passive voice гэдэг нь би бол тайлбарлах юм бол цэрэмчинд судалгаанда 15 хүнийг оролцуулсан гэж бол бичиж болохгүй гэсэн үг. Харин 15 хүн энэ судалгаанд оролцсон гэж бичих ёстой гэсэн үг. Нэгсэндээ эзэн бий нь 2 дугаар төвшний идэхгүй хүмүүс байх ёстой гэсэн ийм санаа. За, ийм зүйлүүг анхаарцсны дараа та бүхэн ер нь нийтлэг байдлаар харах юм бол дараах дөрвөн зүйл заавалчгүй энэ арга зүй хэсэгт бичигдсэн байх шаардлагатай. Нэгдүгээрх нь судалгааны субъект. За, хоёрдугаарх нь судалгааны одоо дизайн, одоо арга техникийн талаар, тийм ээ. За, гуравдугаар нь цуглуулсан дата мэдээлэл. Яг ямар дата мэдээллийг энэ арга техникээр цуглуулсан бэ гэдгийг тайлбарлаж бичих. За, хамгийн сүүлд нь тухайн одоо датан дээр ямар боловсруулалт, статистикийн арга аргачлал хэрэгсэн юм бэ гэдгийг бичих хэрэгтэй байна. Тэгэхээр бас залуу судлаачдын, тийм ээ, магистр, доктор оюутнуудынхаа бичсэн зүйлүүдийг ингээд уншиж байхад хамгийн сүүлийн дата боловсруулалт хэсгээ бичдэггүй орхигддаг ийм бас дутагдалтай тал ажиллагддаг юм аа. За, ингээд бичсэн жишээг та бүхэнд харуулъя. Яг түрүүний нөгөө миний нөгөө хурлын процединг байна, тийм ээ. За, тэгэхээр дөрвөн параграф байдаг гэсэн, энэ дөрв байх ёстой гэсэн. За, тэгвэл надаа мөн яг энэ дөрвөн параграф байгаа. Нэгсэндээ participant data collection буюу хин оролцсон юм бэ? Ямар дата цуглуулсан юм бэ? Тийм ээ? Тэр датаг яаж боловсруулсан юм бэ гэдэг хэсэг. За, миний энэ судалгаанд бол яг туршилт, тодорхой хэмжээнд туршилт төлөвлөөгөө тавигдаагүй болохоор нэг параграф дутуу байна. Нөгөө туршилтын арга зүй, тийм ээ? За, ингээд гурван параграф бичих нь байна. За, энэ гурван параграф бол мэдээж дотор нь ойлгомжтой мэдээлэл байх хэрэгтэй. Би participant буюу одоо subject-ийн талаар бичиж байгаа бол хэдэн subject орсон, ямар бүлгийн хүмүүс байсан гих мэтээр бичих ёстой. Энд ямар нэгэн өөр параграфын утга энд орох болохгүй. Ягаад гэвэл та энд хүнийхээ талаар, subject-ийнхээ талаар бичиж байгаа. Энд дотор өөр одоо өөр арга зүйн хэсгээс ингэж орж давхцаж болохгүй. Нэг параграф, нэг утга байна гэдгийг маш сайн хатуу баримтлах ёстой юм байна. За, бус нь бол мөн ижилхэн байгаа, тийм ээ. За, одоо жишээ нь гурван төрлийн дата цуглуулсан гэдээ би энэ бичсэн байна. Тэр гурыг би ногооноор ялгасан байна. Ийм датаг ийм аргаар цуглуулсан
одоо энэ хүмүүс шиг нөгөө ишлэл авсан байна. Ийм датаг ийм одоо элемэсээ ашиглаад цуглуулсан гэх мэтээр тийм ээ. За мөн одоо энэ дата цуглуулсан хэсэгээр бид бүхэн ярьдаг дата редакшн буюу нөгөө зарим тохиолдолд авсан датанаас тодорхой хэмжээний хэсгийг хасах шаардлага гардаг. Ямар нэгэн байдлаар нэр ус нь олдоогүй зүрсэн гих мэтээр дутагдaltaа датаг бол хасдаг байна. Тэгвэл тэр датаг бас яагаад хасах болов гэдгийг бас энэ бичих хэрэгтэй болно. За, статистикийн арга аргачлал гэдэг хэсэг дээр хүмүүс ихэвчлэн ингэ бичдэг. За, би одоо person moment correlation-ыг ийм ийм variable-уудын хооронд авлаа гэж ингэ бичдэг байгаа. За, энэ бол зөв мэдээж захийн одоо шинжилгээ ухааны хүмүүс уншаад ойлгох шээ. А гэтэл танаа бүхний одоо нэг журнал маань юу хүсэх вэ гэхэлэр энэ аргачлалыг чинь тэгээд нөгөө яаж тайлбарлаж унших юм бэ гэдэг тэр зүйлийг бас бичхийг хүсдэг юм аа. Тэгэхээр би энэ доор нь бол оруулсан байна л да. Энэ аргачлалаар гараад ирсэн одоо энэ p value, r value бол ингэж ойлгоно. Ингийн хүмүүст би нөгөө ингинеэр уншигдтууц байдлаар бичих хэрэгтэй болно гэж. 0 байвал тийм юм, 1 байвал сайн юм гэдэг ч юм уу. Энэ interpretation-ыг бас ерөнхий одоо general audience бол бичиж өгч таадаг юм аа.